За хоёр үсэр шумагчтал бодох грамэр нэрм яаж ашиглах тухай тайлбарлая. За бүгд нь үндсэн тодорхойлогч. Үндсэн тодорхойлогч гэдэг маань x өмнөх коэффициент y-ийн өмнөх коэффициент дор зохиосон энэ тодорхойлогч хэлж байгаа. За энэ тодорхойлогч бол бодохдоо бүгд нь яаж утгах вэ гэхээр энэ хоёр диаметрийг тав хүрчлээд хасах нь нөгөө хоёр диаметрийг тав хүрчлээд хасчдаг. Энэ бол хоёр дахь бие тодорхойлогчд харах тий. За ингээд тодорхойлогч бодчихно. За тэгвэл тэгтгэлийн шид x-ийг болохоор яаж болох вэ гэхээр хуваахан тодорхойлогч. За дээр нь мөн хоёр квадрат тодорхойлогч байна. 2x2 эмчтэй. За x-ийг олох үедээ x-ийн оронд энэ багныхын оронд хариуныхан багнаа байршуулж байна. C1, C2. Тэгээд y-ийн коэффициент тавалц багнууд нь л ээж байна. За энийг бодохоор x гарна. А y-ийг яаж олох вэ гэхээр мөн адилхан хуваахан тодорхойлогч y-ийг олох гэж байгаа учраас y-ийн харгалзах багнада хариуныхаа багныг тавиад өгчнө. C1, C2. За x нь бол хэвээрээ байж гэн A1, A2. За тэгэхээр өөрөөр хэл яадаг ах нь гэсэн чинь x-ийг олохын тулд x-ийн энэ багнад хариуныхаа энэ багныг y-ийг олъё бол y-ийнхаа багнад ингээд тавьждаг бах нэ. За одоо эндээсээ x-ийгээ бодоод болохоор манай бодлогоны хариу гарах нь байна. За бүгд төр жишээн дээр бодож үзье. За нэгдүгээр бодлого. За үндсэн тодорхойлогчоо бодъё. 2 хасах 1 3 2. За тодорхойлогч болохоо бодохдоо бүгд төр яг үхрээ энэ диаметрийг тав үржүүлээ 4 хасах нөгөө хоёр диаметрийн тооны үшир хасах 3. За тэгэхээр тодорхойлогч нь 7 байна. За одоо x бол x олохдоо доор нь тодорхойлогч нь дээр нь x-ийг олох гэж байгаа учраас x-ийнхаа багны оронд хариуныхаа багныг тавьчихна. А y-ийнх нь бол хിവэрэ байна. За тэгээд тодорхойлогч бодно. Тэгэхээр энэ хэрийг үржүүлэхээр 2 хасах нь нөгөө диаметрийн тоонд болохоор хасах 6 байна. Хуваахан тодорхойлогч. Тэгэхээр 8-ыг хуваахан тодорхойлогч нь 7 гарсан. Тэгэхээр манай тэгшлий x бол 7.8 байна. За y-ийг бол y-ийг олохдоо тодорхойлогчд хуваана. Y-ийг олох гэж байгаа учраас y-ийнхаа багнада би энэ багнаа байршуулчихна. За x нь бол хിവэрэ бол 2 хасах нь гэдэг нь хിവэрэ. За энэ тодорхойлогч ботноо. Тодорхойлогч бодохдоо яах вэ гэхээр энэ диаметр 2 таг үржүүлээ хасах 4, хасах нь нөгөө диаметр 2 таг үржүүллээ хасах 1, хасах нь хасах 1. Хуваахан тодорхойлогч нь 7. Тэгэхээр хасах 4 дээр хас хасахын нэмнийг хуваахан 7 буюу манай бодлогын хариу нь хасах 7 хуваахан 3. X эрг гэсэн хариу маань x нь 7.8, эрг нь 7.3 бахнэ. За тэгвэл бодох дахиад нэг бодлого жишээ бодож үзье. За үндсэн тодорхойлогч бодъё. 3 2 хасах 4 1. За тодорхойлогч болохдоо бүгд тэ яах вэ гэсэн энэ диагональ дээр 2 таг үржүүлээд 3 гарна. Тэгээд нөгөө диагональ дээр 2 таг үржүүлээд хасчихна. Хасах 8 буюу тодорхойлогч маань 11 юм байна. За одоо x болохдоо бүгд тэ тодорхойлогч туваалаа. За x-ийг олох гэж учраас x-ийнхаа багны оронд хариуныхаа багнаа тавиад y-г нь бол хിവэрэ байна хасах 4-ийнх нь. За энэ тодорхойлогчийг бодохоор ингээд үржүүлээ 1 буцаад нөгөө 2 диагональ дээрх таг үржүүлээ хасах 28 хуваах нь 11. Тэгэхээр x маань 29-ийг хуваах нь 11 юм байна. А y-г-ийг олохдоо болохоор хуваах нь тодорхойлогч y-г олох гэж учраас y-ийнхаа багны оронд нэг долоогоо байршуулчихна. X нь бол хിവэрэ 3 2. За тэгэхээр энэ тодорхойлогч бодохоор ингээд үржүүлэхээр чинь 21 хасах нь ингээд үржүүлэхээр чинь 2. Хуваахан тодорхойлогч маань 11. Тэгэхээр 19-ийг хуваахан 11. За тэгэхээр манай бодлогоны x-г гэсэн хариу маань x нь 11.29, y-г маань 11.19 болох нэ. За ингэж бодохороод бодох аргаа болохоор грамэрийн дүрм гэдэг. За одоо тэгвэл бүгд нэг онцгой гурван жишээ авч үзье. За ер нь бол энэ хоёр шугам тэгштгэл маань хоёулаа шулууны тэгштгэл байгаа шүү дээ. За энэ системийг бодоод энэ хоёр шулууны огтлцлын цэгийг бол гэсэн үг. За хоёр графика зурж үзье. За графика зурхын тулд бүгдээрээ эндээс x эргэн хэлх огтлох цэгүүдийг олчих. За эхний тэгштгэлд x-ийн орнд 0-ийг тавихаар y-г нь 3.1 гарч байна. y-ийн орнд 0-ийг тавихаар x нь
2-ний 1 гарч байна. За тэгэхээр өөрөвл y-г тэнхлэгийг 3-ний 1 гэсэн. Тэгэхээр за b-ийг 1-ийг утцсан юм чинь 3-ний 1 нь болохоор энд байж таарна. А x тэнхлэгийг болохоор 2-ний 1 буюу энэгээр таартай. За манай шулуун маань за 2 дахь шулуун азарэ. За 2 дахь шулуун нам муу адилхан ингэж олж болно. За 2 дахь шулуун дээр x-ийн орны нөлөөг тавилаа. Тэгэхээр y-г нь хас 3-ний 1 дарих юм байна. Энд дурдлуулж байгаа шүү дээ. Y-ийн орны нөлөөг тарихаар x тэнхлэгийг болохоор хасах 1-ийг хавах нь 2-оор тарих юм байна. За x тэнхлэгийг хасах 2-ний 1-ээр хасах 2-ний 1-ээр а y-г тэнхлэгийг болохоор хасах 3-ний 1-ээр тарих нэ. Тэгэхээр хасах 1 нь энэ тоом чинь хасах 3-ний 1 нь энэ тоо. За энд. За тэгэхээр энэ хоёр шулуун маань хоорондоо параллел хоёр шулуун маань. Параллел хоёр шулуун нь хизэж огтлцохгүй тий. За одоо энэ би крамерын дүрмээр бодох байсан гэж тээ. За тэгвэл тодорхойлогч болохоор x x юм коэффициент y y юм коэффициентийг бодлоо. Тодорхойлогч нь бодохоор энэ хоёрын диагональд өрчлөхээр 6, хасах нь нөгөө диагональд өрчлөлөө 6. Тодорхойлогч нь тэг гарч ин тээ. За тэгэхээр би нөгөө крамерын дүрмээр бодохдоо тодорхойлогчт нь хувааж байгаа штэ. Тэгэхээр тоог тэгт хуваахад бол тодорхой хариу гарахгүй учраас одоо энэ хэрэг зорхооч нь тэг гарвал эндээс бол шийд алдахгүй мэн гэсэн үг тийм. Тэгэхээр энэ графика зураа тарсч манай хоёр граф чинь шулуун юу параллел хоёр шулуун юм шүү дээ. Тэгэхээр параллел хоёр шулуун огцохгүй учраас энэ шийдэхгүй. За тэгэхээр тодорхойлогч тэг гарвал шийдэхгүй байх нь. За дараагийн хоёр шулуун нам зурж үзье. За x-ийн оронд 0-ыг тавилаа. y-г тэнцүү хасах нэг. y-ийн оронд 0-ыг тавилаа. x тэнцүү 2-ний 1. Тэгэхээр y-г тэнхлэгийг бол хасах нэгээр хөтлөх юм байна. А x тэнхлэгийг болохоор 2-ний 1-ээр хөтлөх юм байна. Эхний шулуун маань. За. За эсвэл бүгд төр шулууныг бас ингэж байгуул тэнхлэг хөтлөх юуг ашиглахаас гадна он шулууны хэрчим тэгтгэл гэж байгаа тий. Хоёр талын би хоёр хуваачи. Тэгэхээр x-ийг хуваах нь 2 x-ийг хуваах нь 1 болчихж байгаа. За нэг 2 тухаар y, хоёр талын 2 тухаар 1 болчихно. Өөрөвл x-ийг хуваах нь 2-ний 1 гэж тавьж болно тий. Нэмэх нь y-г хуваах нь хасах нэг тэнцүү 1 гэдэг ийм хэлбэр тавьчвал энийг шулууны хэрчим тэгтгэл энэ бол x тэнхлэгийг огтлох цэг, энэ бол y тэнхлэгийг огтлох цэг гэж шууд байгуулж болдог. За тэгэхээр x тэнхлэгийг 2-ний 1-ээр огтлно гэхээр энэ байна. А y тэнхлэгийг болохоор хасах 1-ээр хөтлнө гэсэн. За энэ байна. За тэгэхээр ясан гэж манай хоёр шулуун маань давхцаж барилж байгаа юм шиг. Давхцаж барилж байна. Тэгэхээр энэ тэгтгэл маань энэ хоёр шулууны маань огтлсын цэг нь төгсгөлгүй болон шийдтэй юм шв. Нөгөө хоёр чинь параллел эсвэл учраас огтлын цэг байхгүй. Хоёр шулуун маань давхцаж байгаад байрлаж байгаа учраас төгсгөлгүй болон шийдтэй. За одоо бүгд энэ үндсэн тодорхойлолт чинь энэ дээр сонирхож үзье л да. Крамерын дүрмээр бодно гэж бодоод x 4 y-ийн коэффициент хасах нь хас 2. За ингээд тодорхойлолт чинь бүгд дээр бодсон чинь ингээд диагональд өрчлөлээ хасах 4, хасах нь нөгөө диагональд өрчлөлээ хасах 4. За тэгэхээр тэг гарч байна. За тодорхойлогч нь тэг гарвал мөн энэ тэгштгэл төгсгөлгүй болон шийдтэй байж болдог юм байна. За одоо дөрөвд хөдөлгөөс зурж үзье. За энийг байгуулъя. За хоёр янзаар олсон ч тэнхлэг огтлог цэгүүдэд шууд орлуулаа байгуулж болно. Эсвэл нөх хэрчим тэгштгэлийг бас ашиглаж болох нэ. x-ийн 0 тавьсан чи y-г нь 4, y-ийн 0 тавьсан чи x нь 2 гарч ийн ихнийхт нь. Тэгэхээр y-г тэнхлэгийг 4-өөр хөтлөн. За x тэнхлэгийг 2 гэсэн цэгээр хөтлөн. За тэгэхээр манай шулуун маань энэ юм байна. За хоёр дахь шулууны байгуулъя. Хоёр дахь шулуун болохоор энэ шулуун. За x-ийн орнд t-ийг тавьсан чинь y-г нь бол 2 юм байна. y-ийн орнд t-ийг тавьсан чинь x нь хасах 4-ийг тарих юм байна тий. За y тэнхлэгийг болохоор 2 гэсэн цэгээр дайрна. x тэнхлэгийг болохоор хасах 4 гэсэн цэгээр дайрна гэж байна. За энэ. Тэгэхээр манай хоёр шулуун маань ингэж огтлын цэг нь энэ болж таарах. За тэгэхээр одоо огтлын цэгээ бүгд энд бодоод гаргах чинь яг эндээс л нэрийг харагдахгүй нь тий. За тэгэхээр эндээс бүгд 2x-тэй нэмэх нь y-г тэнцүү 4 ба хасах x-тэй нэмэх нь 2y-г тэнцүү 4 тэгшлээ. Крамерын дүрмээр бодоод x-г олъё. За тодорхойлогч олчих. 2 1 хасах 1 2. За тэгэхээр энэ хоёрыг үрчлүүлээ 4 хасах нь энэ нэрийг үрчлээ хасах нэг гэхээр нэмэх нэг буюу тодорхойлогч маань 5 юм байна. За тэгвэл x шийдэн тодорхойлогч доороо дээрээ бүгд x-ийг олох гэж юм чи x-ийн хооронд 20-ийнхаа баг нь орлуулад
y-г-х нь бол хэвээр байна гэсэн тийм. За ингээд үржүүлэхээр чинь 8, ингээс л бод үржүүлэхээр чинь 4. Хуваахан 5 буюу x нь 5-ны 4 байна. За y-г олё. y-г нь болохоор тодорхойлог чинь 5. b-г олох учраас y-гийн багандаа болохоор 20-ийнхэн багнаа тавьчин 4 4. x нь бол хэвээрээ байна. 2 хасах 1. За ингээд үржүүлэхээр чинь 8. Хасах нь ингээд үржүүлэхээр хасах 4 буюу нэмэх 4. Хуваахан 5 буюу 12-ийг хуваахан 5. Тэгэхээр манай шийд маань x нь 5-ны 4, y-г нь 5-ны 12 буюу 2 бүхэл 5-ны 2. 2 бүхэл 5-ны 2. За тэр зэг маань энэ зэг байсан ба штэ. За тэгэхээр энэ бол тодорхойлогч нь яг 5 буюу тгээс л гадаад байгаарсан. За эндээс бүгд тэ ямар дүгнэлт хийж болох нь вэ? Хэрвээ хоёр шулуун параллел байх юм бол нөгөө тодорхойлогч маань тэг гард юм байна. А хоёр шулуун маань бас давхцаж байрлуул бас нөгөө тодорхойлогч маань тэг гард байна. За тэгэхээр эндээс бүгд тэ ямар дүгнэлт хийж болох вэ гэхээрээ. За би нэг а нэг x нэмэх нь b нэг эрэг тэнцүү c нэг гэдэг шугам тэгштгэл эсвэл a 2 x b 2 эрэг c 2 гэсэн шугам тэгштэл бодох гээд тодорхойлогч нь бодлоо. Тодорхойлогч маань болохоор a 1 b 1 a 2 b 2. За ингээд тодорхойлогчийг бодоод хэрэв тодорхойлогч тгээс л гатаа тагавал энэ хоёр шулуун маань огтлцсон. Тэгээд цор ганцхан шигттэй. Тодорхойлогч тгээс л гатаа цор ганцхан шиг. Хэрэв тодорхойлогч тэгтэй тэнцэх юм бол энэ бодлого эсвэл төгсөхгүй олон шийдтэй эсвэл огт шийдгүй гэсэн хоёр тохиолдол байна. За төгсөхгүй олон шийдтэйг нь хоёр шулуун маань яг давхцсан. Хоёр шулуун маань давхцаж байрлал нь буюу хоёр шулуун тэгштгэл нэг ижилхэн. А нөгөө төгсөх шийдгүй гэдэг маань параллел гэсэн шиг огтлцохгүй. А төгсөхгүй олон шийдтэй гэдэг маань нөгөө манай хоёр шулуун маань нэг шулуун юм байсан. Дараа нь шинэ муу айлхан гэдээ давхцаж байрлах нь шүү. Хоёр тэгтэл нь яг адилхан. За тэгэхээр ийм байдаг бахан. За одоо тэгвэл параметр тэгтэл буюу 5 дугаар бодлыг авчицъя. Энэ систем M-ийн ямар утганд төгсгөлгүй олон шийдтэй вэ гэсэн. За төгсгөлгүй олон шийдтэй гэвч манай тодорхойлогч бол тэгтэй тэнцүү гэсэн үг. X, Y-ийн коэффициент, X-ийн коэффициент, Y-ийн коэффициент. Энэ тодорхойлогч маань яг тэг гарна. Тэгэхээр тэг гарвал төгсгөлгүй олон шийдтэй эсвэл давхцаж байрлана. За эхлээд бүгд тэг байх эми утгыг олъё. За энэ тодорхойлч бодно гэхээр энэ хоёрыг диагоналтаж үржүүлээ 8. Хасах нь нөгөө хоёроо диагоналтаж үржүүлэхээр m квадратаас хасах нь энэ яг тэгтэн зөөх хэвээр. Эндээс хасах хаалтаа задлуул нэмэх нэг болоод 9 хасах нь m квадрат нь тэнцүүдэг. Буюу m квадрат нь 9 гээд надад m 2 сонголттой байгаа шүү дээ. Эсвэл нэмэх эсвэл хасах 3 байж тарах нэ. За одоо бүгд тэрий шалгая. За m-ийн 3 үед m тэнцүү хасах 3 үед анхны тэгштгэлээ сонирхъя. За m-ийн 3-ыг тавилаа. За энэ эндээ ортолно гэсэн үг шүү. 3-ыг тавахаар 2x-тэй нэмэх нь 2 эрэг тэнцүү 3. За m-ийн 3-ыг тавилаа. Хоёр дахь тэгштгэл маань 4x-тэй нэмэх нь 4x-тэй нэмэх нь 4 эрэг тэнцүү хасах 3. За тэгэхээр энэ хоёр шулуун бол давхцаж бол байрлахгүй тий яг адилхан хоёр тэгштгэл биш шүү дээ. Тэгэхээр энэ хоёр параллел хоёр шулуун байсан байна. Боёо энэ шийдгүй байлгах m нь бол 3 юм байна. За хасах 3-ыг олуулж үзье. Хасах 3-ыг тавьхаар m нь хасах 4-ийг эрэг тэнцүү 3. Хасах 3-ыг тавьж байгаа учраас хасах 2x нэмэх нь 4-ийг эрэг тэнцүү хасах 3. За доотлын тэгштгэлээ хасах 1-ээр үржүүлж энэ тэгштгэл маань яг адилхан тэгштгэл байгаа зү. Өөрөлд манай хоёр шулуун маань давхцаж байрлаж байгаа юм шүү дээ. Инглээ нөгөө шулуун дахиад давхцаж байгаа. Тэгэхээр энэ бол төгсгөлгүй олон шийдтэй байлгах. Тэгэхээр манай хариу төгсгөлгүй олон шийдтэй байлгах m-ийг бол гэсэн чинь манай хариу нь болохоор m тэнцүү хасах 3 тавьсан гоожээ. За 6 дугаар бодлого нь энэ систем a-гийн ямар утганд шийдгүй байх вэ? Огт шийдгүй байна гэдэг маань манай энэ хоёр шулуун хоорондоо параллел явж байгаа гэсэн үг тийм. За тэгэхээр x-ийн коэффициент, y-ийн коэффициент, y-ийн коэффициентээр зохиосон тодорхойлогч бүгд төр бодно гэсэн үг. За энэ тодорхойлогчийг бодлоо. Диагоналд төржүүлээ. Хасах 0.14а, хасах нь диагоналд төржүүлэхээр хасах 0.7 буюу хасахсаг нэмэх 0.7. Энэ их тэгтэй тэнцүү байх хэвээр. Тэгтэй тэнцүү гэж эсвэл шийдгүй эсвэл төгсгөл болгох шийдтэй. За эндээс 0.14а маань 0.7-тай тэнцүү өсөхтэй. Эндээс а нь тэгвэл 5-тай тэнцүү юм байна. За 5-аа орлуулж үзнэ бүгд тэ а-гийн орнд 5-ыг тавилаа анхны тэгштгэлтэй шүү дээ. Тэгэхээр 0.35x
агром 5-ийн тохоор 0.7 грэг тэнцүү 2. За тэгэхээр манай дотоод жоохон адилхан яахын тулд за дэдхээ үрчлээ үсчихдөө тэгээ 0.7 грэг үрчлүүлчихээр 0.35x хасах нь 0.7 грэг тэнцүү 2.8. А 0.35x-с хань 0.7 грэг тэнцүү 2 буюу энэ хэр параллел хоёр штом биш таарсан байна. Тэгэхээр шидгүү байлгах гэдэг нь А нь яг 5 мөн болсон байна. За 7 дахь бодлого нь энэ систем А-гийн ямар тохон цор ганцхан шидтэй вэ? Тэгэхээр энэ хоёр штом огтлцох вэ гэсэн. Огтлцоод нэг шид гарах гэсэн үг шүү дээ. За үндсэн тоцоологчоо бодъё. Тэгэхээр А-гаас хань 2 27 x-ийн коэффициент 90 коэффициент. Энэ тоцоологч маань цор ганцхан шидтэй харахад бол тэгээсэл гадаг хэвээр. Тэгтээ тэнцвэл эсвэл шидгүү эсвэл өсгөө олон шидтэй. За нэрийг үржүүллээ. А-гаас хань 2-ийг үрчгэн. А дээр нэмэх нэг хасах нь нөгөө 2-ийг үржүүллээ. 54 болох нэ. За энэ тэгээсэл гадаг хэвээр. Тэгэхээр А квадратаас за гишинч үржүүлээ задлчвал 54. Энэ тэгээсэл гатай буюу А квадратаас санаа хасах нь 56 тэгээсэл гатай. За энэ квадратыг ботхоор нэг шид нь 8, нөгөө шид нь хасах 7 гарах нэ. Тэгэхээр А бол 8 байж болохгүй, А бас хасах 7 байж болохгүй. Бусад тохиолдолд энэ дандаа цор ганцхан шидтэй байх юм байна.